За явандаа бол одоо залуучдын шгшээг дээр бэлтгэл хийж энэ удаад Хэлчийн спорт орноос оролцож байгаа юм байна. Давдоржийн ах нь бол бас Цэнт сүрэн бокс спортын мастер тулааны спортоор хичээлж байгаа юм тамирчин байдаг. За шахалчууд ажилласан. Манай хоёр залуу тамирчин 48 кг-ын жинд бол сайхан тулааныг үзүүл хоёр тамирчин таарсан байна. 9 хөслөн Реданс 9 хөслөн. Давдорж арын гараас сунаас өгөлтөд оноо авсан. За 75 кг-ын сая А2-ын дээр давааж ихэр байлийн давааж алтан медаль хүртэж гаан хөлөг эмчийн магадлалаар одоо хасагдаж мөнгөн медаль авч байгаа юм байна. Гарны эмчих шиг болсон. За ажилласан давдорж байна. Давга авраа гэдэг уулыг бэлтгэлээр бол одоо давга маань одоо хөнгөн жил одоо шажигт ажиллая шүү дээ. За манай Редансын 9 хөслийн одоо бас сайхан ажиллагаатай хоёулаа баруун өрөлттэй 2 шулуун оновчтой болсон. Шажигсан гоё ажиллагаа харуулж байна. 48 кг-ын жин гэдэг бол одоо эх жилээс тэгэл насан туршидтэй үзээ явчих шүү дээ. За хоёр талаас ойрхон шажигсан сайхан хурдтай ажиллагаа харуулж байна. Залуучуудаар яаж ажиллаж байна? Яг энэ ирчээрэл тэгэл насан туршидтэйг үзээ явчих. 2 шулуун оновчтой болсон Давдорж. Баруун шулуун оновчтой болоо 9 хөслөн. Яг энэ тэнцүүхэн хоёр ажиллагаатай хоёр тамирчин байна. Хоёр шулуун оновчтой боллоо. За бэлтгэлээр бол дасгалжуулалт бол одоо ер нь бол манай ардын багш манд багшийн хажууд явсан хүмүүс бол мэдж байгаа да. Хэрэггүй бэлтгэлээр нүдэд ёстой хэрэггүй шүү дээ гэдгийг бол одоо олон хүмүүс бол ойлгож мэдэж байгаа. Яг хэрэгтэй шаардлагатай бэлтгэлийн хийлгээл тамирчныг бол сайн амраах хэрэгтэй байдаг. Амар хүйдэн амраад бэлтгэл хийх үедээ бол яг хэрэгтэй шаардлагатай бэлтгэлээр нь шагаж өгөх ёстой байдаг. Зарим үед бол бас сүүлийн үед зарим тамирчид бол ядаргаанд орсон, цагаамах хэрэгсэн одоо бас янз бүрийн хэрэггүй бэлтгэлээр нүдэгдэж байна гэсэн юм яриа байгаа дээр өөрийн бас юм санааг бол хэлж ярьж байгаа. Боксын спортын Монгол улсад бол гавьяа байгуулсан гавьяа дасгалжуулагч гавьяа авах гэж байгаа одоо мундаг дасгалжуулагч байна. Энэ бүгдээ зөвлөдөх ёстой. Бүгдээрээ хэлцэл уруугүй. Үгүй. Хүлэн усаа руугаа хэрэггүй. Дасгалжуулалт гэдэг төлөвлөлт гэдэг зүйл хамгийн чухал зүйл байдаг том тэмцээнд. Мэргэжлийн зөвлөлийг бол байгуулан ажиллах нь бол маш чухал байгаа. За 2 дугаар раунд. Урд гараараас сайхан мэдэрч байна да. 9 өснө уршаа яваад ажилласан Давдорж. За манай давга авраг гэдэг уулыг шүү дээ. Тойроод ардтна гарсан 9 өснө. Бас авьяастай хүү байна да. Ухтуулж ин хоошоо ажиллаж байна. Эргээ тойроод ардтна гарч байна. Хоёулаа баруун өрөлттэй гоё мэдрэмжтэй хоёр тамирчин шажигсан сайхан ажиллагааг харуулж байна да. 48 кг гэдэг чинь одоо хөнгөн жин шүү дээ. Манай Хөдөлмөрбаатар гавьяа тамирчин Сэр дамбын дэлхийн аварга болдог олимпиад мөнгөн медаль авдаг чинь Эрдэнэ цогцны зогсоорол ахын маань дэлхийн аваргаас анхны хөрөнгө медалийг авчирдаг жин шүү дээ. Очрын Дэмэрл ахын маань Сеулийн олимпиад нокаут хийж Японы боксыг нам зогсон жин шүү дээ. Шилдэг тамирчид олонтой 48 кг-ын жинд манайхан. За манай хоёр залуу тамирчин хоёр багсаар ренаалтсан байна. Маш гоё ажиллагааг харуулж байна. Зуурдахгүй шажигсан хурдтай сайхан ажиллагаа хийх хэрэгтэй. Хамгийн гол нь ухаантай цирк ухаанаа алдчих шаардлага байхгүй. Багшийн хэлсэн ярьцыг сайхан сонсоод өөрийнхөө мэдрэмж ажиллагаатай холбоод ажиллана. Арын гар хуураад урд гар мөргүүлж байна 9 өстөн. Урд гар дандаа хөдөлгөөтэй Давдорж ерөнхийдөө урагшаага жоохон шогсон байдлаа ажиллаж байна. Арын гар хоёр талаасаа зөрөлдсөн. Энд дээр л одоо тойроо суусан 5 шүүгс нарийн харын шүү дээ. Шагаж очоод урагшаага давцсан баруун шулуун оновчтой Давдорж. За Алтаад клубээс саяхан жоохон хөөгд манай Төв аймгаас төрөн гарсан. Ган жаргалын ган зөргийн одоо удирдлагаар ах トゥ хоёр бокс спортоор хичээлж эхэлсэн. Алтаад клубээр бид бүхэн хамтдаа ажиллаж байлаа. За 9 өсөнд бас урд гараар гоё мэдэрсэн байна. Маш гоё ажиллагаа харуулж байна манай хоёр залуу тамирчид.
Залууч өсвөр үедээ хоорондоо өрсөлдөөл, залуучуудтай хоорондоо өрсөлдөөл, насан туршидтэй хоорондоо өрсөлдөөл. Ойрцоо жинтэй хүмүүс бол энэ насаараа өрсөлдөгч байгаа. Хоорондоо сайхан өрсөлдөөл, цаг дуусахад тэрвэрлэн нэг өрөөнд байрлан хамтдаа хоолоо идэн одоо тэгжил явж л өсч хөгжлөгийн шүү дээ. Боксын тамирчид бол жинжууд гэдэг насаараа жинжууд нэг үеийнхэн онжууд жинжууд сайхан үзэн гадаадад тэмцээд очих юм бол хоёулаа нэг өрөөнд байрлан магадгүй хамт хоолоо идэл хамт идэхтэй ингээд эренгийн дээр гарч яс үзээд тэгэл тэрвэрлдэг шүү дээ. Манай бокс спорт үцхүйдээ сайхан үзэн. За ороод ирэх тогтоос 9 өслөн 2 шулуунаар авлаа. Хоёр ажил харуулж байна. За хоёр цээжний хөдөлгөөн хэрэгтэй байна. Хоёр тийш гаргасан ажиллаа. Күчтэйгийн даваагаар рэйки удаан тулгуурлагдсан. Балкон дөрвөлдөр чинь гал гарч байна да. Нэсбэлдэлсэрийн спортын төвсөрвөлийн дөрвөлчин батлав энэ чинь за ингээд 67 кг-д Баянгол дүүргийн нэм очир алтан медаль авч ерөнхий боловсролын спортын төв сургуулийн тамирчин Батлав мөнгөн медаль хүртсэн байна. За манай 48 кг-ийн хоёр тамирчны шажигсан гоё тулаа. Гоё ажиллагаа харагдаж байна. За Ганжирлын ган зөрөг дүү маань шав маань бол Төв аймгийн Бидвэр спортын газраас төрөн гарсан хангаатн 100 хөлөг одоо дасгалжуулж Эрдэнэ баяр Багдуу нарын удирдгаар хичээлж одоо Төв аймгаас тамирч давд давж урсаан авч дахиад хоёрыг нэмсэн. Дээрээс нь давтж байна. Давтсан ажиллагаа булан ташаад нэмж байна. За 9 өслийн өшөө хөдөлгөөнтэй урд гараараа сайхан мэдэрсэн ажиллагаа нь бол бас их боломжийн гоё харагдж байгаа. Дандаа урд гараар мэдэрнэ. 2 шулуун 9 өслөн. За гоё ажиллагааг манай тойроос суусан шүүгчд нарийн харж байгаа хаа. Маш гоё шажигсан ажиллагаа харуулж байна да. Хурдтай цаг ихлээр дууслаад ажилладаг да хөнгөн жингийн тамирчид бол. Манай гавьяа тамирчин Хөдөөний Баатар Сэрдан бол одоо холын кросс сайн штэ. Ажил нь бас л олон тулааны хийж дэлхийн аварга болсон. Олимпик наадад мөнгөн медалийг хүртсэн. Аас ТV аварга болж байсан. Гавьяа тамирчин Эрдэнэ цогтны цогц жаргал байна. 1993 онд Финландийн Таампурд болсон дэлхийн аваргаас олон цагаан тулааны хийж ирж анхны хөрөл медалийг хөрөндөө авчирсан. Одоо Америк нэгдсэн улсын Чикагод амьдарч ажиллаж байна. Тэдний одоо аваа болсон 48 кг-ийн жин шүү дээ. За 2 шулуун оновчтой болсон 9 өслөн. Гоё ажиллагаа харуулж байна манай хоёр залуу. Хажуунаас тэсэрсэн ажиллагаа хэрэгтэй байна. Дандаа шулуунтахгүй. Урдаар дороос хажуу явуулсан 9 өслөн. Хууржаад урдгаар хажуу явуулсан давд орж 9 өслөн цээж дотоод гаргачихлаа. За манай давгаа авраг шүү дээ. Бэлгэлээр давгаа авраг гэж дууддаг. Хаба арын гараас 2 шулуун оновчтой болсон давд орж. Улаан өмсгөлтэй тавьсан давд орж. Хараатайсан 9 өсний хөөх өмсгөлтэй. За давд орж 9 өснөө 2. Залуучдын улсын авраг салуур тэмцээний аврагийн төлөө алдсаж байна. Жинхэнэ гал гарсан тулаан шүү дээ энэ бол. За цаг дуусах олон төгс хоёр талаасаа зөрөлдсөн. Дороос хажуу явсан. Цаг дууслаа. За хоёулаа өөрөө өөрсдөө итгэлтэй байна. Маш гоё тулааныг манай хоёр залуу тамирчин харууллаа. Харилаас клубын дасгалжуулагч бокс спортын мастер Гава. Дүү санаагийн хамтаар одоо бокс спорт тоглодог байсан. Манай Нэнцэн ажлын Нарманд боксын шавнар байгаа. Улаан болон давд орж ахтайгаан бокс спортоор хичээлдэг. Цэнцүрэн мастер одоо тулааны спортод дамжуулалт гаргаж байгаа. Шанс соожоо дээр наран тунгалаг авиатаар одоо бэлтгэл хийж байгаа. За цэнцүрэнгийн төрсөн дүү давд орж 48 алтмедалын төлөө шигшээдүүлээ. Ажуугийн шүүгчдийн санхүүгийн шийдвэрээр Олимпийн За
Булчингийн шүүгчид 5-0 гэсэн саналаар Хөгөлөнгөөс гарч үргэлжлүүлсэн Реданс Хөлөөмийн тамирчин 9 хөлсөнд ялтыг өгж давагд орж мөнгөн медалийг болсон гэж байна. За хоёр тамирчинтаа маш сайхан шажигсан ажиллагааг харуулж спорт сонирхтой баярлуулсанд баяр хүргэе. За хоёулаа өсгөрөөдөөтэй маш сайхан тамирч байгаа харууллаа. Спорт